Идэрмөнхийн тоглолтын бэлтгэл рүү явж байна гэсэн. Юм жоохон төвчрээд тийм шүү. Жоохон хацуулж очих юм шиг байна. Сарын 5-нд одод чиртгэл хүсэн тоглолт юм. Бэлтгэл дээрээс. Энэ хоёр чинь юу лээ? Ямар орны хүмүүс лээ? Бразил. Хятад. Хоёр найз маань тоглолтод маань Аа яд болох бас интернэшнл тий олон улсын тоглолтуудад оруулъя гэж зорьсон байгаа нэгэн зэн тэгэд Перу улсын хүмүүс ах маань бас оролцож байгаа. Хатага нийлж 2 сар 8 үзүүлнэ. Тийм байна. Манай хоёрын номер гоё байна. Дуунч гоё юм байна. Гадаас зүгээр гоё санагдаж байна шүү дээ. Дотор ороод ч яаж. When I am on your shoulders, you raise me up to more than I can be. Итхи оног үзье. Аа, болж игэл энэ яг тоглолт төгтсөн мэтэр оног яг 5 дахин урд нь явж байгаа юм санагдаад та аюу хитсэн байна. Нэг талаараа ингээ өөрөө жоо яарад байгаа юм шиг. Тэсэр нэ ингээд арай дахиад нэг жоо хэд хоног байсан бол ч гэж бодох шиг. Нойр үрхгүй. Нүдмүүд ингээ өвдсөн нухацсан байдаг шүү дээ. Сүүлийн. Сайн амархгүй. Тий, айгуу тагтай. Нэг их л ч. Торин ганц бүсгүй бол чигээ тимэтнээ